Энэ самбайцаа нуу тэгээд өнөөдөр нэг, нэг, нэг гайхалтай түүхийг хөргөх болно. Энэ бол мэдээж хэрэг зөвхөцт холбоот утсан баатар. Гэхдээ хамгийн залуухан баатар охин болох Зинаида Портновагийн талаар ярина. Огн төрээр өөрийнх нь цаг үед Бэлэруст зах одо бусад өсвөр насны охтуудын нэгэн айлтсаар үе тэнгийнхэнтэйгээ тогтсож наадан хичээл сургалтад сурч яг л энгийн амьдрсаар амьдрч байсан. Гэвч 1941 онд нацистууд их оронт нь хавтан орж ирснээр одоо түүний Аз ширхэгт амь드리г бүрмөснөө дуусгавар болгосон гэж хэлж болно. За Цинаида Портнова 1926 оны 2 дугаар сарын 20-ны өдөр Сөвөслт холбоотдын Звенинград хотNOD өрсөн. Одоо түүний эцэг ихэнх хоёулаа үйлдвэрт ажиллаждаг байсан. Тэгэр жирийн нэгэн ажилт чан ангиас гаралтай охин байсан гэж ойлгож болно. Ингээд 1941 оны зун буюу Цинаида Портноваг 15 настай байхад нь багд туу 7 настай Гафиятай хамт одоо зөونی амортуутиг нь эмээ өвөтөнд өнгөрүүлэхээр Визарусын Обол гэх тосгон руу хөргөж өгсөн байдаг. За гівч теднийг очсоос нэг их удахгүй анх эх орны дан ихэдч одоо фашистууд зөвлөлт холбоот улсын нутаг дэвсгэр лөө цэргийн хүчээр уд сүмрөө орсон. За бүр тодруусаа төлбс германчуудын барбаросс ажиулга ихсэх үедээ давхацаад биثارуст очсон гэсвэг. За ингээд 1941 оны 6 дугаар сарын 22-ны өдрө гэхэд Германчууд Зөвсөдтийн газар нутгийн 321 км-ийн гүнд нефтэрч ердөө ганцхан сар хүрхгүй хугацаанд гэхэд амиа автсан, шархтсан, их орносо урвсан эсвэл ор сургух алах болсон зөвлөлттийн дайчтын тоо 2.5 саяар хэмжигдээд байсан тийм цаг үее. Ингээд ерөнхийдөө төд удасгүй нацистууд Зинаида Портновагийн амьдрчсэн тэр Орбол тосгонд нэвтрэн орж ирсэн. За энэ үед тэр анх удаа нацистуудтай бол нүур тулгарсан гэж хэлж болно. За тгээд тосгонд нь ирсэн нацистууд манай Баатар оختны одоо имигийнхэн үнэн нүүдийг булсаж авхаар оролцсон. За имиэн мэдээч хэрэг одоо цайны хідэн үнээг өхөхгүй гэтэр цэргүүд имигэн зоддож одоо хүч хэргийн үнэн нүүднийг бол авааявсаа. За имигийн зодсоныг харсан Зинаида Портнова за яг энэ үеийшээ хэ тэгэрмчүүдийг ховийн ус хонцонтой бодж ирсэн гэж хэрч болно За ерөнхийдөө дэлхийн 2-р дайны явцад бифарус улс отой хамгийн олон тооны партизаны бүлгэнтэй байсан гэж үздэг. За мөн хамгийн олон тооны хүүхдүүд нацистуудын эсрэг тулцсан улс ш гэж бас хэрч болно. Э энэ чухалараа нацистуудын дарифтийн дараагаар нууц бүлгэмүүд бол шив шидэ даран гарч ирсэн. Ингээд эцэн түрэмгэс нэг жихийн дараа буюу 1942 онд Зинаида Портнова өсврийн партизаны нууц бүлгэм болох Залуленнист ба коммунистуудын бүлгэмд бол сэнтэд энэ бүтээгдэхүүнийг бол өөрөөр усрийн өшөө авокч гэж бас нэрлэдэг байгаа За эхэндээ түүний гол үндсэн ажилтны бол ерөнхийдөө хүмүүст нацистуудын эсрэг гэм ухуулах хуудас тараах, бас тагнуулын ажилт хаа явуулах, зэр зэвсэг хулгайлах зэрэг төмөр хүн ажилууд бол багтж байсан. За гэрч Зинаида Портнова зэвсэг ашигтаж сурсан цагаас эхлээд түүний ажлын чиг үүрэг нь үндсэнтэй өөрчлөгдсөн гэж хэлдэж болно. Өөрөөр хэлбэл талсны ар тавд хорлон сүтгэх ажилгаа явуулах, одоо агуулхуудыг дийлсэх, цаглуулга станцуудыг шатаах, төмөр замыг сүтгэх гих мэтээр одоо Нөхөс хорсонтой ажиллуудыг хийж хэглсэн байдгаа. За ингэж явсаар 1943 оны 8 дугаар сард өөрийнхөө одоо бацчрхан бизнес гарахааргүй их эрд зөрг гарган маш том ажилхаанд тул оролцсон. Обол хоттойх одоо Германи зэргийн ухаанд ямар нэг аргаар шурغсан ороод тогоочийн туслах болсон. За түүний гол зорилго нь мэдээж цэргүүдийн хоол унданд нь бас хор хийж хордуулан алах явдал байсан. За үүнийг л тэр бас хийж чадсан юм а. Яг ихэд энэ ажлааноос болж Германны оо 100 гарууд зэрэг хоолндо хордсож амь алдсан. За мөн тооны зэргүүд бас хоолны хордлого авч арай ядан амьт гарцгаасан гэдэг. За мэдээч нацистууд тэнэг хүмүүс биш учраас хамгийн дөрөв Зинаида Портнаваг ус сิจгсэж байцаасан байдаг. Гэхдээ манай баатар одоо өөригөө гим ур буруу гэдгийг батлахын тулд зэргүүдний идэж байсан тэр тогото хоолсноос ул өөрөө сайн дураара ийдсэн байдгаа ерөнхийдөө 2 цаг гаруй одоо охны бийг германчууд ажигласны дараа ердөөсөө бий нь өвдөг өвдөхгүй байсан болохоор зөв өөрөөс нь болонгүй юм байна гэж үзээд бол суулсан явуулсан байдгаа за харин зинайда охин одоо цэрэг ангаас гарсан даруйда бүхэл хурдтаараа имигийнхэн гэрсүү гүйж очсон за учир нь түүний ийдсэн тэр хаалт нь бол мэдээч хэрэг хортой хаал байсан гэхдээ ад спорт охны бийд хорн нь удаан үүсчлсэн тэгэхээр имиэгэндэ очсон зинайд ерөнхийдөө халууурч бас ходоод гизсних юмарч ихэссэнтэй имиэтэ бас бидтэж бүх учир шалтгааныг тайлбарлаад имиэн ёстой бүхий л чадлаараа хор тайлах ургамс хандаж чад тахианы халуун шүл гихмит янзүрийн хөргөтэй эм тан уулгасаар арай яд нөхдөр нь босгож чадсан Аа харин маргааш өглөө Зинайда цэргийн ангируу явах биш одоо өөрийнхөө партизаны бүлгэм рүүгээ бол бүр мөсөн цохцсон за мэдээч ажилтаар ирэгүү Зинайдаг нацистууд сิจгэж одоо түнийг 90 сурдчодч бол ихисэн За ингэж явсаар 1944 онд одоо тэрэр өөрийн зарим хэсэг нөхөдтэй хамтар нацистуудын хангамжийн баасыг төлөвлөх тим тусгаа даалгаварт явсан. За гівч орон нутгийн сагдаагийнх охныг яг үүдвэрт дээр нь барьж аваад нацистуудад тушаасан. За ингэад амд хэвтэ болсон нацистууд их хэсэг түүнийг одоо хатдуу аргаар байцаасан ч охин юу ч хийхгүй байсан за ер нь хүчээр үсэд бүтхгүү юм байна гэж бодоод чихэр жимсээр хуурч нөхтүүдийнх нь байршлыг нь мэдч авах гэж зорсон боловч одоо охин бас юу ч хийхгүй хಿವээр байсан За яг энэ үед ерөнхийдөө Знайтагийн толгойд ерэн зүхтэхгүй симбол зүгх юм байна гэдэг тийм бодол орж ирээд одоо өөрөөс нь байцааста авч ирсэн тэр гштапогийн офицрын бууг нь булааж аваад өөрийнх нь буудын хөнөөсөн за тэгээ оргох цуг оргох явцдаа бас харуулын хоёр цэргээг бол буудын хөнөөгд одоо тэр чигээрээ ойр уу цугт орсон байдаг за мэдээж араас нь германчууд ивтэн хүсээр окныг одоо холсон тэгээ олох үед яг тэр охин бод өөрийнхөө өр, гар бугаар ул яг амиа хөнөөхгөөд толхороога буутсан боловч нөгөө буунууд сумгүй байж таарад гацсан. Ингээд Зинаида Портнова бол хоёр дахь удаагаар нацистуудын гарт орсон түүхтэй. За ингээд мэдээч хэрэг ерөнхийдөө өөрснийхнийг нэг нь одоо өз үу олондоор нь хөнөөсөн тэр Зинаидаг одоо харсан нацистуудын цэвүүн хурч одоо Гориана гэх газарт аваачаа тэнд бүтэн сарын турш охин дэр ярагтс өөрсдсөн. Тэгээ тодруулаад хэлбэл хоёр чихийг нь огттолж хоёр нүдийг нь ухаад нуруунд дэрн улаансан тэмрээр 5 ушуур сيفيк метр дур зоргороо яргалс ус үлдсэж байгаад 1944 оны 1 дүгээр сарын 13-ны өдөр хотын гудамжаар хөлт нүцгэн тууж явсаар хотын төв талбайд аваачаа бүх хүний нүдэн дэр бод дүүчилж хөнөөсөн байдаг. За тухайн үед охныг хотын гудамжаар алхаж байхад нүд чихгүй бүр харахын арга байхгүй байсан гэдэг. Харин зөвхөн охныг яаж таньсан бэ гүүрч хүм өмсөж явсан тэр хавтар даашинзарн Зинаида Портнавна болохыг таньсан гэдэг За тэгээд ерөөхдөө цаазын явч бас болох ёстой гороо болоод Зинаида энэ аимшигт яргал тас ингээч нэгэн үүр дангичрсаа тодроос ус 18 нас хүрэхээс 1 сарын өмнө цаазаар авхуулсан. За гівч нацистууд охны цогцсыг оршуулахыг эхэндээ зөвшөөрөөгүй төв талбайд дүүчлээстэй хөвөрн 10 хоногийн турш херее шовоны хоол болгосны эцэсс нь нэг юм оршуулахыг нь зөвшөрсөн байдга. Я ерэн бол их орны дайны үед энэ мити ир зөрөг гаргасан маш олон орс охид төгвүүд ус амьдрч байсан. Гэхдээ тэдний ихэнхиих нь хувь тависан Зинаида Портновагийн нэгэн айлсар дуссэн дүндөө эмгэнэлтээ. За энэ явдлаас нэфэд олон жилийн дараа буюу 1958 онд одоо түүний алдар гавьяг зөвслөстийн засаг өндрөр үнэтч зөвлөлт холбоот улсын төрийн дээд одон болох зөвлөлт холбоот улсын баатар цолоор нэхэн шагнасан түгхтээ инхүү Зинаида Портнова 15-р түүхэнд хамгийн залуухан баатар бодж мөнхөрсөн юм а